За, тэгээд баяртай байд. Тэгээд 2020 оноос хойш энэхүү Заан Жимнийг Bridge Group долоогийн даваан тунан барилцсан давсан мөхтэй ингэж өгч ирсэн. Тэгээд хөө энэ жилийн баяр наадам сайхан барилцсан. Долоогийн даваан тунан барилцсан Заан Жимнийг авсан нь бол баяртай байна. Тэгээд би анх 2 хамгийн анх 2011 оноос хойш Мөнгө багшийнхаа удирдлагаар их сургуультай одоо өдөр бүртийг явж байна. Тэгээд энэхүү Заан Жимнийхээ машиныг одоо өөрийн багш болох Мөнгө багш бас ингээд сайхан бэлэглээд өгнө гэсэн бодолтой одоо ингээд бас багштайгаа ирсэн байж байна. За, тэгэхээр Bridge корпорац маань өөрөө бол анхнаасаа л үүсгэн байгуулсан цагаас хойш үндэсний өв соёл, үндэсний бүх маань монгол хүмүүсийн дархлаа юм а гэдэг үндсэн ойлголтоор үндэсний гэдэг энэ хүү дархлаа тогтоох юм а гэдгийг бид нар ерөнхийдөө үндсэн одоо концепт болгож үйл ажиллагаа явуулдаг байгаа. За, тэгээд энэ хүү Заан Жимни гэдэг машин маань өөрөө болохоор хамгийн өндөрт гарсан буюу Ojos de Salo буюу Чилийн ноён оргил гэж яригддаг 6688 метрийн өндөрт гарснараа дэлхийн рекордыг, Гиннесийн рекордыг эзэмшдэг машин байгаа. Тэгэхээр тэр утгаараа ч гэсэн ерөнхийдөө бол өөрөө бол үнэхээр off-road загвартай бол хамгийн авсаархан, хамгийн бага зай эзэлдэг машин мөртлөө бас зааны дайтай, тийм хүч чадалтай машин юм а гэдэг утгаараа бид нар бэлэгшээж Заан Жимни гэдэг нэрийг өгөөд энэхүү үйл ажиллагаа зохион байгуулж байгаа юм аа. За, тэгээ өнөө жилийн үндэсний хоёр наадам, Ардын хувьсгалын 104 жилийн ойн баяр наадмын 512 өхөөс бас одоо тодрон төрүүлсэн улсын шин залуу арслан энх төвшингийн Батмагнад манай Монголын үндэсний бүхий холбооны бас алтан түнш байгууллагуудын нэг, олон жил бас энэ бүхийн спортод хөрөнгө оруулалт хийж явж байгаа Bridge Group-ийн хамт олон одоо амлсан ёсоороо долоогийн даваан тунаж барилдаад авсан бүхийн шагнал энэ Заан Жимни гэж энэ сайхан бүлгийг бас гардуулж өгч байгаа ийм сайхан өдөр байна. Тэ, энэ жилийн наадам ер нь одоо бүхийн барилдаа өдсөн хүн болгон бас их огшсон, бүхэд их дурлсан. За, ялангуяа одоо залуу үе маань бол илүү их одоо пенцсэн гэж ярих юм да, тий, орчин үеийн хэлээр. Яагаад тэгэхээр манай Батмагнаа бол бас шинэ мянган 2001 оны залуу байхгүй юу? Тэгээ дөнгөж одоо 24 нас хүрж байгаа юм цэл залуухан залуу бас өөрийн уухгүй хичээл зүтгэл, тэр ур чадвараа улам одоо хөгжүүлж, тийм дайчин зоригтой байж чадах юм бол бас төр түмний их цэнгэл наадмын төрөв болж болдог юм аа гэдгийг бас харуулсан ийм сайхан наадам болсон, тий.